Okay, greetings everyone. My name is Jargalsaikhan. I am a fellow Өнөөдрийн төрхий Center за for би Democracy Studies Монгол of Улсын их сургуулийн арчил судлалын төвийн судлаач Mongolia. байгаамаа. I am delighted to present the Өнөөдрийн opportunity танилцуулга ихтгэл маань for the identification арчил Монгол дахь арчлалын дүр төрхтөний арчилсан шинжилгээг глобал on behalf of Center for Democracy Studies Center and me and Ms. Ortnasam through the following topics. First, we will introduce the importance of identifying and analyzing the Mongolian democracy, and then we will go through the following democracy indexes. Then we will proceed into the conclusion. It's been 31 years since the first multi-party election was held. арчлалын сонгуул хийгдснээс хойш олон намын сонгуул хийснээс 31 жил ардчилсан үндсэн хуулиа тохиолсноос 29 жил өнгөрчээ. За энэ хугацаанд Монгол улсын хувьд парламентын 8 удаагийн сонгуул, ерөнхийлөгчийн 7 удаагийн сонгуул зохион байгуулагдсан байна. Google дээр бид нар арчлалын баян бүрд гэсэн өгөгдлөгөд үзэх юм бол Монгол улсын тухай ер нь бол хвчлэн гарч ирдэг. Учир нь юм бол дэлхийн хамгийн том авторитар хоёр улсын дунд ингэж оршдог учраас тэгсэрний арчилсан тогтолцоотой улс учраас энэ тохиолдолд ингэж гарч ирдэг байгаа. Энэ арчлалын тогтолцооныхаа илүү оновчтой дүн шинжилгээхийн тулд гадны том судалгааны мэдээлэлд үндэслэн судалгааны дүн шинжилгээгээр загшсан байгаа. За тэгээд гол энэ шинжилгээнийхээ урд нь гол 4 арчлалын индексийг сонгоо аваад за тэгээд тэдгээр дүн шинжилгээ хийсэн байгаа. За эхнийх нь бол за хамгийн ихний индексийн хувьд юм бол арчлалын индекс байна, democracy index гэдэг. Энэ болохоор 5 өөр төрлийн гэтлүү. За улс төрийн олон уурч чухал байдал, иргэдийн эрх чөлөө, улс төрийн соёл гэсэн 5 өөр категориудад хамаарсан 60 индикатороор тодорхойлдог. За тэгээ энэний үндсэн дээр дэглэмийг дэлхийн улсын үндэсний дэглэмийг болохоор бүрэн гажуудсан арчилсан. За мөн холимог дэглэмүүд болон авторитар дэглэмүүд гэж хуваадаг. За энэ демокраси индексийн газрын зураг хэлбэрээр дэлхийг 19 оны балиар харуулсан байна. За эдгээр ойлголтуудыг харгалзуулаад энэ индексүүдийн тухайн ангилд багтсан индикаторын онооны нийлбэр нь ойролцоогоор 0-10 оноогоор хөрвүүлэгддэг. За тэгээд ангиллалтын хувьд юм бол улс орнуудын арчлалыг дараах чиглэл гарсан өөрчлөлтөнд чухал нөлөө үзүүлдэг байгаа юм. За сонгуулийн шударга байдал чөлөөтэй явагдаж байгаа хэсэг нь сонгогчдын аюулгүй байдал, за засгийн газарт гадаад улсын нөлөө байна уу, төрийн албаны бодлого хэрэгжүүлэх чадамжинд байна хэр байна вэ гэсэн. Ингээ 2007-аас 2019 оны байдлаар Монголын улстай харьцуулах рейтингээр хамгийн өндөр оноо нь болохоор 56, 7 онд хамгийн бага оноо нь бол 2014 онд болсон байгаа. За тэгээд энэ индексийн хүрээнд ингээ 2007-аас 2019 оны хооронд дүн шинжилгээгээр Монгол бол гажуудсан арчлалтай улс гэдэг ангилалд багтсан байгаа. За тэгээд хэдийгээр одоо ингээ сонгуулийн ялангуяа шударга сонгуул чөлөөтэй явагддаг, иргэний үндсэн эрх чөлөө хүндэлдэг гэсэн боловч тодорхой хэмжээний бас асуудлууд үүсээд байгаа. Энэ жишээлбэл хэвлэл мэдээлэл, улс төрийн сөрөг хүчин, шүүмжлэгч сөрөг байх зэрэг гэх мэтлэнгийн асуудлууд үүсснээс бол манайхан гажуудсан арчлалтай улс гэдэгт багтсан байгаа. За Монгол улсын хувьд бол сонгуулийн улс иргэдийн оролцоо гэсэн үзэл нь өндөр, харин улс төрийн оролцоо бага байгаа нь бол 1990 оноос хойш
varieties of democracy. In short, it's called the VDEM Democracy Index, and it's a new approach to conceptualizing and measuring democracy. It provides a multidimensional and disaggregated data set that reflects the complexity of the concept of democracy as a system of rule that goes beyond the simple presence of elections. The VDEM project distinguishes between 5 high levels of principal democracy. First, electoral; second, liberal; third, participatory; fourth, deliberative; and the last one is egalitarian, and it collects data to measure these main 5 principles. This project contains a decade-long period dataset dating from 2007 to 2017. As we can see from this table, which we collected the dataset of Mongolia, Mongolia has been slightly above the average. And let's move on first. And the VDEM Liberal Democracy Index captures both liberal and electoral aspects of democracy based on the 71 indicators included in the Liberal Component Index and the Electoral Democracy Index. The Electoral Democracy Index reflects a relatively ambitious idea of electoral democracy, where a number of institutional features guarantee a free and fair elections, such as freedom of association and freedom of expression. The Liberal Component Index goes even further and captures the limits placed on governments in terms of 2 key aspects: the protection of individual liberties and the checks and balance between the institutions. And the third one is quite broad one, and it's the Freedom in the World Index. External analysts assessed 210 countries and territories using a combination of on-the-ground research and consultants with local contact and information from news articles, non-governmental organizations, governments, and a variety of other sources. Expert advisors and regional specialists then vet the analysts' conclusions. The final product represents the consensus of the analysts, advisors, and the Freedom House staff. And it is analyzed for each country and territory according to the following 7 topics. The first, electoral process; second, political pluralism and participation; third, the functioning of the government; in the fourth, freedom of expression and of belief; and fifth is associational and organizational right; and sixth, the rule of law; and seventh, the personal autonomy and individual rights. In Mongolia's case, we highlighted some of the indicators such as political rights and civil liberties between 1990 to 2018. And during these 3 decade periods, Mongolia has been partly free, and you can see from the correlation we have shifted through dominant party to electoral democracy. And the Freedom in the World has been using more detailed indicators in calculation since 2014. And as you can see from this chart graph, you can see more detailed view of Mongolian freedom. And it can be said that Mongolian democracy and in Mongolian freedom, it's mostly can be viewed as the electoral democracy, and the Freedom in the World assigns these designation to countries that have met certain minimum standards for political rights and civil liberties. The territories are not included in the list of electoral democracies. According to this methodology, an electoral democracy designation requires a score of 7 or better in the electoral process subcategory, an overall political rights score of 20 or better, and an overall civil liberty score of 30 or better. The Freedom House's electoral democracy designation should not be equated with liberal democracy, a term that implies more robust observance of democratic ideals and a wider array of civil liberties. And the last but not least, the Vanhan's Index of Democracy. The Finnish political scientist Tatu Vanhanen compiled the polyarchy dataset and covered
187 countries over the period of 1810 to 2000. The Van Hanen's Index of Democracy is produced by combining data on political participation and electoral competition. The Van Hanen uses two key categories of Robert Allen Dahl's concept of polyarchy, participation, and competition as measure of degree of democratization of a state. This calculation goes like this, and this index is calculated using degree of participation and degree of competition. The degree of participation is determined based number of voters in the last election divided by total population multiplied by 100. In short, the degree of participation is voters as a percentage of the total population. And degree of competition is the percentage of votes of the strongest party in the last election for the national parliament subtracted from 100. And we used this democracy index and applied it to the 8 parliamentary elections of Mongolia. And the result looks like this, as you can see from this chart. And according to Van Hanen's democracy index, a country is only classified as a democracy if its degree of participation is at least 20 and the degree of competition value is at least 30. And consequently, its index of democracy value should be at least 6.0. And the next one should be more conclusive and more informational. And according to the Van Hanen's democracy index, Mongolian parliamentary election degree of participation rate was consistently good, but degree of competition rate and the index of democracy were low in 1992, 2000, 2016, and 2012. болон 2020 онуудад таар үзүүлэлттэй гарсан байгаа. За 2012 оны үед оролцооны түвшин нь бусад сонгуулиудтай харьцуулбал доогуур байгаа хэдий боловч өрсөлдөөний түвшин нь 2.4%, арчлалын индекс нь болохоор 29.9 оноотойгоор үнэлгээ нь бол өндөр байгаа. Тэгэхээр эндээс харах юм бол бас Монголын сонгуулийн систем арчлалын уг индекст хэрхэн нөлөөлж байгаагаас харж болж байгаа. За Роберт Далийн орчин үеийн төлөөллийн арчлал засаг баригч улс төрийн институтыг дараах байдлаар товч тодорхойлсон. Учир нь гэх юм бол эдгээр индексүүд нь бүгд Роберт Далийн энэ полиарх ардчлалын онол төвш үндэслэн байдаг учраас ингээд товчхон дурдъя. За ингээд нэгдүгээрт нь бол сонгогдсон албан тушаалтнууд байх хэвээр, чөлөөт шудраг тогтмол сонгуулах хэвээр, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөтэй байх хэвээр, мэдээллийн олон их сурвалжид нэвтрэх боломжтой, эвлэлтэн нэгдэх бие даасан байдал. За дүгнэлтийн хэсэгт оршуулаарай. За ерөнхийдөө Монголын болохоор эдгээр 1990-ээс 2020 оны хооронд болох юм л ойролцоогоор бол 6-аас 7 онооны үед арчлалын индексээр байдаг. Хамгийн өндөр онооны үед болохоор сонгуулийн үйл явц болон улс төрийн сонгуульд оролцоо байдаг. Гол нь энд нөлөөлж байгаа гол нөлөөлөл нь бол мэдээж хэрэг олон уургалж үзэл, за өвтөгтэй үр дүнтэй сонгуулийн систем, за сонгуул илж чөлөөтэй байдал сонгогчдын оролцооны байдлаас нөлөөлж байгаа. Бага онооны хувьд гэх юм бол улс төрийн соёлтой холбоотой бүрэлдэхүүнүүд ордог юм байна. За энэ нь болохоор улс төрийн намын үзэл баримтлал бол тодорхой бодлого чиглэл нь бүрдээгүй сонгогчдын боловсрол суул зэрэгтэй асуун холбоотой. Мөн дараагийн нэг доогуур үнэлэн болохоор засгийн газрын чиг үүрэгтэй холбоотой индикаторууд жоохон таар үнэлгээтэй гарч байгаа. Энэ болохоор авилгал болон албан тушаалын 8 улс төрийн намын дотоод зөрчил, хууль болон засгийн газрын байгууллагууд иргэдийн итгэл буурсантаас холбоотой. Мөн улс төрийн намуудын санхүүжилт, улс төрийн доторх ардчлал, хариуцлага зэрэг нь олон нийтийн ил тод бус байгаа нь иргэдэд улс төрийн итгэл бууруулж байгаатай энэ нэгдгээр нь холбоотой байна. За тэгэхээр Монгол бол оролцоо өндөртэй сонгуулийн ардчлалтай улс байна. Хэдийгээр тийм боловч улс төрийн өрсөлдөөний утга бас доогуур үнэлгээтэй. Энэ нь бол гол зөнгөлөх нэг намыг хамгаалах үр дүн баригч амаа.
За та бүхэнд баярлалаа. Эрүүл мэндийг хүсье.